За, тэгээд одоо өнөөдрийн бас энэ төсөв батлагдахтаа зэрэгцээд энэ төлөвлөлтийн асуудлаас эхлээд ярихгүй бол болохгүй байна гэдэг зүйлийг л хэлмээр байна зарчмын үед. Багш нар, за, ер нь нийгмийн салбарынхан бас энэ цалин цавны асуудлыг нэлээд л эртнээс ярьж исэн. Энэ асуудлыг одоо яг төсвийг одоо боож боловсруулах явцдаа ч гэсэн харгалзаж үзээд, бас тодорхой хэмжээнд бас саналыг тусгатлаар ажиллахгүй бол яг одоо энэ төсвийг батлах, хэлцэн батлах процесс дээр ирэхээр маш хэмжээний одоо төсөв задрах байд юм уу, ийм зүйл рүү ингээ явж байна. Энэ дээрээ цаашдаа хаанаа бас анхаарах зайлшгүй шаардлага байна гэдэг зүйлийг одоо хэлмээр байгаа. За, нөгөө төгөрдөө энэ төсвийн хууль дээр шинээр хөрөнгө оруулалтууд мөнгө байхгүй гэсэн мөртлөө маш олон шинээр хөрөнгө оруулалтуудыг одоо оруулж ирлээ. За, энэ мэргэжлийн байгууллага нь энэ шинээр хөрөнгө оруулалт орж ирж байгаа энэ төсөл хөтөлбөрүүд чинь төсвийн үйл заасан энэ шаардлагыг хангахгүй шүү гэдэг зүйлийг л одоо удаадаараа хэлж байгаа. Тэгээ энэ төсөв маань угаасаа 5 сарын 31-ний дотор төсөв заасан энэ төсөл хөтөлбөрүүдийг тендер худалдаа авалтыг хийж чадахгүй бол татагддаг. Яг л нэг ийм хагас жилийн настай хөрөнгө оруулалтын чиглэлийн юмнууд нь явж гин да. Тэгээд манай арц намынхныг бас баахан одоо шаардлага хангуу төсөл хөтөлбөрийн тойргууд дээр нь тавиал ер нь татах энэ чиглэл рүү нь оруулчуу та. Энэ дүгнэлт төр чи хилцсэн байлээ шүү дээ. Нийт 111, одоо 158 болчиход байгаа. 111-ийн чинь 83 л ихэд хуульд нийцэхгүй байна. Ийм л одоо төсвийг өнөөдөр батлах гэж байна. Одоо харамсалтай байна. Санал хураалтууд нь байнгын орон дээр болон чуулганы нэгдсэн хуралдаа лаазтай явлаа. Эндээс лааз өргөсөн, тэндээс одоо гişүүд нь улаан ногоон биш үү гэдэл одоо ярилцаал ингээл явлаа. Ийм онгойтой байдлаар анх удаа төсвийг баталлаа. Энэ үйл ажиллагааг хийсэн хүн маань өнөөдөр одоо сайд болох гэж байгаа шиг байна. Харамсалтай. Ингэж төсвийг татвар төлөгчдийн мөнгийг хулгай хийж, ингэж одоо тодорхой эрх ашгууд зориулж өгчөөд сайд болдог жишгийг Монгол төр дээр гаргаж ирлээ. Туйлын харамсалтай. Зүгээр л ил тод юмаа тайлагнаа явчих чадахгүй. Бүх зүйлийг хүч төрсөн. Байнгын орооны төвшөнд гишүүдээс асуулт асуулгаагүй. Хариулт авах боломжийг нь шууд хаасан. Ажлын хэсгийн санал дүгнэлтэд танилцуулахгүй явах ч гэдэм үү. Ийм олон зүйлүүд хийлээ. За, би тэгээд эцэст нь энэ татварын реформ энэ төр бол худлаа болж байгаа юм байна гэдэг зүйлийг хийлээ. Энэ нөөтийн буцаа олголтыг 5% өгнө боловч 10 дугаар сарын 1 хүртэл хойшлуулж байгаа юм байна. Тэгээ цаашдаа ер нь төсөв өндрөөд ирэхээр энэ хэрэгжих юм уу сайн мэдэхгүй байна. Ингэж одоо бас аж ахуй эрхэлж байгаа болон энэ жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүсүүдийг бас одоо шилний заанаас мөхөлцөд олоолгож болохгүй. Дандаа худлаа хэлж байна. Ийм л зүйлийг одоо хэлмээр байна. Тэгээ эцэст нь бол одоо энэ төлөвлөлтөөсөө эхлээд одоо анхаарахгүй бол болохгүй байна. Энэ төлөвлөлт хариуцж байгаа одоо эдийн засгийн хөгжлийн яамд нь тэр яг энэ төлөвлөлтийн дагуу шийдвэр гаргах эрхүүдийг өгмөр байна. Хөдөлмөрийн хөдөлмөр эрхлэлтэй холбоотой асуудлуудыг өгмөр байна. За, эргээд энэ төрийн өмчт аж ахуйн нэгж байгууллагуудын хувьчлах асуудлын шийдвэр гаргалтыг өгмөр байна. Өнөөдөр энэ усын төсвөөс чи ил өндөр одоо бас төсвийг төрийн өмч компаниуд захиран зарцуулж байгаа шүү. Энийг бид нар ингээд төсөв хилцэж байхдаа юу ч ярьсангүй. Тэгээ энийг одоо бас тодорхой дөрвтэй арга хэмжээ авч иж энэ төсвийн орлогыг бүрдүүлэх асуудал дээр анхаарахгүй бол одоо цаашдаа болохгүй болжээ гэдэг зүйлийг бас хэлмээр байна. Тэгээ эх жил одоо бас гадаад нөхцөл байдал таатай байж нүүрс маань их зарагдаасаа л гэж одоо эцэст нь хүсэж байна. Тэгээ өнөөдрийн батлагдсан төсөв нэг хэрэгжээд яваасай. Яг гоо энэ алдаа оноотой зөндөөл юмнууд байлаа, сургамжтай ч зүйлүүд байлаа. Тэгвэл зарим зүйлүүдийг цаашдаа давтахгүй тулд бас эргээд